саналыг оруулж ирж байгаа судалгаа тооцооны үрэн дээр оруулж ирсэн гэж ингэж ойлгож байгаа. Яг үнэ монголчин бол Монгол улсын хөгжлийн одоо энэ мохордлыг одоо ингээд судлаад үцхээр зэрэг юу гэхээр Монголын хөгжлийн мохордл Монгол хүнтэйгээ холбоотой гэж. Төрийн байгууллага бол одоо цөөдөөгүй Монголд. Шүүх шалгаа байхгүй. Тийм учраас энэ дээр бол ажилтцхан үстэй гэж ингэж үзэж байгаа. Яг шүүхөхгийн холбоотой нэг хэд хэдэн зүйл яри гэж хэлж байгаа. Ер нь өнгөрсөн 30 жилийн хугацаанд монголчууд Монголын төрөө, Монгол улсаа, газрын баялгаа, хүмүүсийн бий болгогдсон баялагийг л тунж амьдарлаа шүү дээ. Арчил зах зээлийн нийгэмшилсэн 30 жилийн хамгийн анх эхэлд одоо Монгол банкнд байсан 500 сая доллартай тэнцвэрийн хэмжээний одоо баялагийг алт дээлрийн хэрэгэд алгуулсан. Кинч хариуцлага тооцоогүй. Дараа нь өмч хөвчлөл 8136 объектыг хөвчлсөн байдаг. 1830 үнэтэй цэнтэй объектыг хөвчл нэртэ авцгаасан. Эннээс ядуурл ажилгүй үйлсэн. Кинч хариуцлага тооцоогүй. За тэгээ цааш газар тойрсон асуудал байна. Ашигт малтмал тойрсон асуудал. 6236 лицензийг л одоо хоорондоо шилж үзэж худалдсан байгаа шин. 100 сая доллараар лиценз судалдсан байж байдаг. Баялгийг гинтэй хариуцах тооцоо. За тэгээ цаашаа ингэ сангууд байна. Хөгжлийн банкны асуудал байна. Нийслэл тойрсон асуудал. Хинтэй хариуцах тооцохгүй. Сая хөгжлийн банкны асуудлыг шүүхтэй шийдлээ харамсалтай л байна. Тэгээ энэ бүгд бол юу гэхлээр зэрэг л одоо энэ манай шүүгчнэр хавьд маш сайн ажиллаж байгаа шүүгчнэр байгаа. Маш муу ажиллаж байгаа шүүгчнэр бас байгаа. Томилогдсон одоо томилсон хүмүүсийнхээ эрх ашгийг хамгаалдаг. Бас хувийн сонирхолтой ийм хүмүүс байдаг гэж ингэж ярьдаг. Над бол тийм судалгаа ал. Тийм учраас одоо энэ хөгжлийн ёс зүй гэж байдагтай адилхан шүүгчийн ёс зүй ёс суртахууны асуудлыг бол одоо гаргаж тавихгүй бол ерөөсөө болохгүй. Бид хүнтэйгээ л ажиллах ёстой. Энэ манлалын мэрэгжилтэн Джон Максвелл гэж хүн байдаг. Тэр хүн хэлсэн байгаа шүү дээ. Ерөөсөө хөгийг өвөл өдөрцөгчөөс өг сонго. Манлалагчаа бол сонго. Чадахгүйгийн соёл. Маш хурдан соёл гэж. Энэ бол яг бидэнд зориуллаа л хэлсэн үг. Тийм учраас энэ дээр анхаарч ажиллах юм шаардлага бол байна гэж ингэж үзэж байгаа. За асуудал томрох тутам, эрх мэдэлтэнгүүд оролцох тутам шүүхтэр асуудал үүдгэрдэг. Тэр анаа банкны хэрэг гэдэг 10 хэдэн жил явлаа шүү дээ. Чада яаж зарим улсууд нь замд нь өгч нас ораад. Ийм л байдлаар явж байгаа хгүй юу? Тэр нь бол их төвхтэй статистик бий дээ. Энэ 4 минутын хугацаанд бол ярих боломж бол их бага. Дансан шүүх байгуулж болоо. Гэхдээ шүүгчнэрийнхээ ёс суу, ёс суртахуу мэдлэг боловсаар шилд сонголт энийг ярихгүйгээр шүүх цаашаа шудрах шүүх тогтно гэж бол байхгүй. Тийм учраас одоо нэг асуулт байна л да. Хамгийн сүүлийн асуулт. Энэ шүүгчдрийн мэдлэгийг мэдлэг боловсруулах гэдэг дэвшлэл шилд сонгох. Тэр ажилд нь үнэлт өгөх төх. Шудраг ажиллаж байгаа шүүгчнүүдийг одоо дэмждэг, урамшуулдаг. Шудраг ушийн солидог ийм одоо юмнууд ямархуу хийгдэж байна. Сая тэр сайд үгэнд бол сахилгын хорыг сайн ажиллаж байгаа юм байна. Ер нь цаашдаа ямар бодлого одоо авч хэрэгжүүлэх вэ гэсэн ийм асуултанд хариулт аа. За, асуултанд хариулъя. Хэр болох вэ? За, шүүхэр гэж зүйл дээр ам жим гаруулъя. Ажлын хэсгийн 81-р микрофоныг авъя. За, Батмөр гүшүүний асуултанд хариулъя. За шүүгч шилж олох, шудрах шүүх гэсэн асуудлыг тавьж байна. За ер нь бол 19 оны үндсэн хуулийн өөрчлөлт, 21 оны шүүхийн хууль, за яг шүүхийн хуулинд батлсан их 10 жил одоо хэрэгжих шүүх эрх мэдлийн бодлого, за өнөөдөр бас шүүх байгуулах хууль дээр бол яг одоо шинжлэлийн дагуу, хуулийнхаа дагуу орж ирж байгаа юм процесс байгаа. За ер нь бол одоо бид хэд бас энэ 2 жилийн өмнө бас яг энэ парламентаас нийлтэд сонсголоор томилгодоо явж исэн. Энэ шүүхийн асуудал бол шудрах шүүх, одоо энэ шүүх өөрөө олон нийтийн итгэлийг хүлээхийн тулд ерөөсөө эдийн засгийн хувьд хараат тус байх. Төсвийн бие даасан байдал бол
үнэхээр чухал гэдгийг бол удаа дараа бас төсвийн асуудал ярихад ярьсан. За бодлого дээр бидний асуудлыг тусгаж оруулж ирж байгаа. Энэ шүүх байгуулах хууль одоо хэрэгжих процессыг ч гэсэн одоо төсөв эдийн засгийн одоо шийдэх ямар ч боломж байхгүй. Тэгэхээр шудрах шүүх, шудрах ёсон дээр бид нар ямар хэмжээний мөнгө тавьж ийнвэ гэдэг дээр одоо их хурлын гишүүд маань анхаарад энэ эх орон жилийн бодлого болон шүүх байгуулах хуулийг хэрэгжихтэй холбоотой төсвийн асуудал дээр шүүх эрх мэдэл өөрө хараатус байх асуудал дээр эдийн засгийн баталгааны асуудал дээр анхаарч бас шийдвэрүүдээ гаргаж өгөөсэй гэж хүсэж байна. За, сонгон шалгаруулалтын дээр бас асуулт асуусан. Сонгон шалгаруулалтын хувьд бол бас түрүүн бидэд хариулсан нийт 5 дахь удаагийн сонгон шалгаруулалт явж байна. За, бид нар бол нилээдгүй сая бол 60-ад орон тоон дээр орон тоо зарлахад бол 120 гаруй хүн бүртгүүллээ. За, одоогийн байдлаар бол 20 гаруй хүн тэнцэлтэй явж байна. За, нэгдүгээрт түрүү манай гишүүн хариулсан мэдээж тухайн хувь хүний бэлтгэл байна. За, хоёрдугаарт бол одоо шүүх ачаал нилээдгүй байна. Их хуримтлагдсан юм байлээ. За, гуравдугаарт бол шүүхийн цалин хангамж бол маш багтай байна. Өршөлтгүйц биш байна. Одоо сүүлийн 8-9 жил бол энэ шүүхийн цалин хангамжийн асуудлыг бас өөрчлөлтөөр огт яригдаагүй. Энэ асуудал маань өөрөө шүүхчийн албан тушаалыг бас өөрчлөлтгүйц байх нөхцөлийг бас бүрдүүлж чадахгүй байна гэдэг энэ асуудлыг тавьж танилцуулж байгаа. Тэгээд их хурл маань одоо шүүхчийн цалин, орон тооны асуудлыг шийднэ. Бодлого дээр бас эх 10 жилийн бодлого дээр энэ талаас тусгагдсан явж байгаа. Тэгэд дэмжээрэй гэж хэлээ. За. За, багагийн Баттуур гэж шууд тодруулж асууя. За, манай их хурлаас бол энэ авилгалтаа тэмцэх чиглэлд эрүүгийн хуулийн толгойд хуулиуд өөрчлөлт оруулж өгч байгаа. Нилэн сайн өөрчлөлт оруулсан гэж ингэж бодож байна. Ер нь бол энэ хөгжлийн авилга гэдэг зүйл бол Монголын одоо хөгжлийг хавханд оруулсан байгаа шүү. Авилгалаас үүдэлтэй ядуурлал одоо үүссэн. Ядуурлыг бол хавхандаас оруулсан. За, дээрээс нь хүмүүсийн итгэл үнэмшил байхгүй бол Монгол улс хөгжигөөл авилгалтаа тэмцэх гэсэн хамгийн ихний асуудал. Энэ бүлт төвшөнд бол одоо үнэхээр амжилт болсон байна шүү дээ. Яс юу хийхээс болох юм баг. Тодорхой амьдралаа одоо эндээс дээшлүүлэх гэсэн хүмүүс ордог болсон. Сайхан залуучууд ажиллаж байна. Ерөөсөө л авилгал. Барын хөндрүүлэх бол ерөөсөө асуудал гэдэг. Тэгэл хэдэн баялаг үтэй юм хийгээд очихаар уртаас нь авилгал нэгтэн. Авилгалтаа авилгалыг ялахгүйгээр Монгол ялах. Монгол хөгжихгүй. Тийм учраас энд бол одоо чудрах шүү. За, хаш хэлж өгөллөө. За, одоо төрийн байгуултын байнгын хороон дараа Нямагийн их болд